Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүгдийн амрыг ирээ. Дуулга Studio уран бүтээлчид эх орны төлөө нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг Оросын улбаны улс Москва хотоос эхлүүлэн хүргэж байна. Өнөөдөр 8 дугаар сарын 3-ны өдөр Оросын улбаны улсын Батлан Хамгаалахын сайд Сэргийн шоугийн санаачилгаар зохион байгуулагдаж ирсэн цэргийн наадам олон улсын тэмцээн өнөөдөр дэлхийн 10 оронд нэгэн зэрэг нээлттэй албан ёсоор хийж байна. Дэлхийн 4 төв 39 орны 223 баг тамирчид энэхүү наадамд оролцох юм а. Монголия. Оросын улбаны улсаас 5 дахь жилдээ зохион байгуулж буй цэргийн наадам 2019 цэргийн мэргэжлийн олон төрөлтийн олон улсын тэмцээн 10 улсын нутаг дэвсгэрт нэгэн зэрэг ийхүү нээлттэй хэлээ. Олон улсын 21 цэргийн сургалтын төвд 32 төрлийн цэргийн мэргэжлийн уралдаан тэмцээн өрнөх бөгөөд үүний 13 нь Оросын улбаны улсын цэргийн сургалтын төвүүдэд явагдах юм. Цэргийн наадмын 32 төрөл 6000 гаруй алба хаагчид өрсөлдөн наадмын нээлтийн арга хэмжээнд зохион байгуулагч болон оролцогч орнуудын Батлан Хамгаалахын Зэвсэгт хүчний удирдлагууд оролцлоо. Монгол улс энэ жилээс эхлэн наадмын зохион байгуулагч орны нэг болсны хувьд Батлан Хамгаалахын дэд сайд дуламд орж наадмын зочноор урагдсан оролцсон юм. Тэрээр Москва хотноо тэмцээнд оролцож буй баг тамирчидтайгаа уулзан баяр хүргэж амжилт хүслээ. За Монгол улсын хувьд хээрийн галтгоо, за мэрэгэн буучийн зааг, инженерийн томьёолол, за танкийн батлон гэсэн дөрвөн төрөлд одоо оролцож байгаа. Мөн Монгол улсад яг энэ цаг мөчид олон улсын цэргийн наадмын шинэ төрөл болсон 10-т тэмцээн байна бас дөнгөж сая амжилттай нээлттэй хийлээ гэсэн мэдээллийг аваад байна. Тэгээд манай баг тамирчид маань өмнөх жилийнхээ амжилтыг одоо баттгаж за Оросын улбаны улс маань энэ жил 5 дахь удаага зохион байгуулж байгаа цэргийн наадмынхаа ач холбогдлыг өндөр дөргсөн ийм сайхан арга хэмжээ болж байна. Цэргийн наадам нь олон улсын цэргийн алба хаагчдыг өөртөө нэгтгэж буй инх цагийн бууны баяр юм. Наадмын нээлтийн арга хэмжээний нэгэн онцлог нь хээрийн галтгоо тэмцээнд оролцож буй олон улсын цэргийн тогоочнор хүндэт зочид ард иргэдэд улс орон тус бүрийнхээ өв соёл, хоолны урлаг, онцлогийг шингээсэн амтлаг хоол цайгаар дайлдаг уламжлалтай. Монгол улсаас хээрийн галтгоо тэмцээнд оролцож буй тогоочнор маань энэ үеэр цагаан эдээ бүхий хүндэтгэлийн ширээ засан, борцтой бантан, таван цулын шөл, бууз, хуушуур, хорхог зэргээр зочид ард иргэдийг дайлан улс орноо сурталчиллаа. Миний нөхөр цэргийн хурандаа цолтой хүн. Тиймээс бид жил бүр энэ цэргийн наадмыг ирж үзэх дуртай. Ирж үзэхдээ Оросын улбаны улс Монгол улсын цэргийн баг тамирчдыг дэмждэг. Монгол хоол идлээ, их сайхан хамттай байлаа. Сэтгэлийг хөдөлж байна. Би анх удаа танкийн уралдаан үзлээ. Дараа жилээс ирж үзэж байна. Монгол хоол идэхээр сонгосон ч хараахан амсаж амжаагүй л байна. Хоньны махаар хийсэн болохоор амттай сайхан харагдаж байна. Цэргийн наадмыг Оросын улбаны улсын ард иргэд нэлэх байлчраасаа өндөр настан хүртэл үзэж сонирхдог үндэсний томоохон баяр болгожээ. Москва хотноо болсон цэргийн наадмын арга хэмжээ танкийн биатлон тэмцээний эхний үеэр эхэлж албан ёсны нээлттэй ийхүү эхлүүлсэн юм. Цэргийн наадмын нэгэн төрөл болсон 10-т морин цэргийн олон улсын уралдааныг Монгол улс эх орондоо анх удаа зохион байгуулж байгаа билээ. Энэхүү уралдааныг сурвалжлан ажиллаж байгаа амар жаргалтай та бүхнийгээ одоо холбоё. Умраас өрнийн хязгаар тулан ургах нар жаргах сарыг хүртэл хүлгийн зоон дээр довтлон шонхны хурдаа хурцлан дамшиг тонны дөрвөрсөн дүрзийн хэд мөрдийн туралар нүрли тамгот чингсийн манар тарри Арвт морин цэргийн олон улсын уралдаан эзэн Чингисийн эх нутаг Монголд. Сэтгүүл сарнаад баярлалаа. Оросын улбаны улсын Батлан Хамгаалах Яамнаас зохион байгуулдаг олон улсын цэргийн наадмын хүрээнд Монгол улсад анх удаа 10-т олон улсын морин цэргийн уралдааныг энэ сарын 3-наас 8-ны өдрүүдэд Зэвсэгт хүчний сургалтын нэгдсэн төвд зохион байгуулж байна.
Өмнөх жилүүдийн олон улсын цэргийн наадамд Монгол улсын зэвсэгт хүчний бие бүрэлдэхүүнээс танкийн Батлан, мэрэгэн будагчийн зааг, цэргийн хэрийн галтгоо тэмцээнд оролцож жилээс жилд амжилтаа ахиулж ирсэн бол энэ жил манай улс анх удаа зохион байгуулагч улсын нэг болсноороо онцлог. Оросын улбаны улсын Батлан Хамгаалахын сайд армийн генерал Сергей Шойгу олон улсын цэргийн наадмын тоглолтын цар хүрээг өргөтгөж зохион байгуулагч орнуудыг нэмэгдүүлэх зорилгын хүрээнд 10-т морин цэргийн уралдааныг зохион байгуулах саналыг Монгол улсын зэвсэгт хүчинд тавьснаар ийхүү биелэлээ оллоо. Олон улсын цэргийн наадмын нээлтийн ёслолын ажиллагаа дэлхийн 10 улсын газар нутагт 6,000 цэргийн албан хаагчдаас цэргийн мэргэжлийн 32 төрлөөс аваргуудаа тодруулахаар гараанаас гарлаа. Зохион байгуулагч улсын нэг болох Монгол улсад энэ сарын 3-ны өдөр 10-т олон улсын морин цэргийн уралдааны нээлтийн ёслол цэрэг ирсэн шанцыг сорьдог зэвсэгт хүчний сургалтын нэгдсэн төвд ёслол төгөлдөр эхэллээ. Энэ тэмцээн маань юуны өмнө цэрэг хүний хувьд цэргийн хамтын ажиллагааг хөгжүүлэх, за цаашлаад улс орнуудын найрамдал харилцааг хөгжүүлэхэд маш чухал ач холбогдолтой. Түүнчлэн орчин үеийн цэргийн хэрэгт мордыг хэрхэн ашиглах талаарч бас бид энэ тэмцээний явцад бол харилцан санал, туршлага маш их солилцож байгаа. Ялангуяа орчин үед бол энэ хүний техникийн боломжийг давсан ийм нөхцөл байдал үүссэн үед морийг хэрхэн хэрэгжилж болох вэ? За морийг ашиглах боломж ямар байх вэ гэдэг талаар бид бас энэ дээр судалгааны, туршлагын, дадлагын ийм бас чухал талбар болж байгаа ийм нэг ач холбогдол байна. Монголыг дэлхийд таниулах энэхүү уралдаанд үндсэн оролцогчоор Монгол улс, Оросын улбаны улс, бүгд найрамдах Казахстан улс, бүгд найрамдах Киргиз улс, ажиглагчаар Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах Хятад ард улс, Зимбабwe, Вьетнам улс оролцож байна. 10-т олон улсын морин цэргийн уралдаан нь бэлтгэл үе шат, алсын зайн морин марш, богино зайн холимог буухай, төгсгөлийн буюу тэмцээнийг дүгнэх гэсэн 4 үе шаттайгаар явагдана. Уралдааны 1-р үе шат нь бэлтгэл үе бөгөөд энэ хугацаанд оролцогч орны баг тамирчид бүх төрлийн аюулгүй ажиллагааны зааварчилгааг танилцуулж, морьтой сургалт дадлагыг өдөр бүр зохион явуулсан юм. 2-р үе шат болох алсын зайн морин маршаар уралдаанд оролцогчид уул, оймод, гол эс, бартасаад бүхий байгалийн үзэсгэлэнт газар орныг хамруулсан 130 км замыг маршрутын дагуу туулах ёстой. Ингэхдээ замдаа 4 даалгаврыг гүйцэтгэх юм. Үүнд усан болон менжүүлсэн талбайг туулах, морь бугуулдах, уналгад бэлтгэх, хээрийн хоноглолт, шархтанд эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх, шархтан сум галт хэрэглэлийг хөнөөлийн голомтоос татан гаргах зэрэг даалгаврууд багтжээ. 10-ийн бэлтгэлд манай бүрэлдэхүүн тасаг 13-ны бүрэлдэхүүнд оролцож байгаа. За бидний бэлтгэл 2 сарын өмнөөс эхэлсэн. За богино марш, алсын марш гэсэн 2 төр дээр явагдана энэ хүү тэмцээн маань. За богино марш маань 3.1 км-ийг явганаар гүүх байгаа тамирчид. Түүнтэй холбогдуулаад бэлтгэл сургалт маань гүйлт тэсвэрийн жанрыг хөгжүүлсэн дасгалууд нэлээд өгсөн. Тэрнтэй зэрэгцээд мөн морьтой дасгал сургалт маань одоо жишээ нь өглөөдөө 40 км морьтой яваад бус чирээд кросс гүйлтүүд маш их ачаалттай ер нь дасгал сургалт өнгөрсөн байгаа. Манай бүрэлдэхүүн бол богцтой явна. Богцонд 10 кг ачаа. Тэнд одоо хүнс үүц, Монголын үүц, магазин, сумтай магазин, гранат, камедбэг гэдэг гэсэн нийт 10 кг ачаа. Тэн дээрээс нь мөн агсамж, баг, буу эдгээр зүйлс ороод ер нь 30-аад хил ачаатай явж байгаа ерөнхийдөө бол. Харин 3-р үе шат болох ойрын зайны холимог буухайгаар оролцогч орны баг тамирчид явганаар 3.1 км, морьтой 4.1 км замыг туулахдаа мөн маршрутын дагуу байрлах цэгүүдэд өгөгдсөн саадын зураас туулах, гранат шидэх, буулгын дасгал гүйцэтгэх, тактикийн ажиллагаа, морины давхилт дунд гранат шидэх зэрэг 5 даалгаврыг гүйцэтгэн барианд орохоор уралдааны дүрмэнд заажээ. Төгсгөлд нь тэмцээний дүнг нэгтгэж, уралдаанд амжилт үзүүлсэн баг тамирчдад шагнал гардуулах ёслол болох юм. Энэ цэг маань бол яг морин марш уралдааны маань богино зайн уралдааны нэг үндсэн цэгүүдийн маань нэг байгаа. Тамирчид маань одоо та бүхэнд харагдаж байгаа энэ цэг дээр 50 м зайд байралтай байгаа талбай руу одоо морин дээрээс гранат шидэх байгаа. Морины давхилтын дунд, явдал дундаас гранат шиднэ. Энэ бол маш онцлогтой зэв. Тамирчдын маань ур чадвар, давхал самбаг шалгасан нэлээд тийм хүнд
цэг байгаа. Торгуулийн тойрог энэ цэг дээр мань байгуулагдсан байгаа. Хэрвээ граната одоо оруулж чадаагүй шидэх зайндаа хүргээгүй тамирчид маань торгуулийн тойргийг мөртөөгөө тойрж тэгээд үүнийхэн дараа дараагийнхын цэг рүү буюу бариа руугаа явах ийм одоо даалгаврыг гүйцэтгэж байгаа. Уралдааныг бодлонгүй шудраг илтод явуулахын тулд зөвс ижилсэн мориор оролдуулах шийдвэрийг Зэвсэгт хүчний жанжин штабаас гаргасны дагуу Монгол улс, Орос улбаны улс, Казахстан, Киргиз улсын цэргийн албан хаагчид унах морьдоо сонгоод байна. Өнгөрсөн 5 дугаар сард Монгол улсын Зэвсэгт хүчний жанжин штабын даргын тушаалаар уралдаанд оролцох морьдыг зүүн 3 аймгаас сонгон шилж худалдаж авсан бөгөөд Зэвсэгт хүчний 232 дугаар ангийнхан уналагад бэлдэх, арчлагт ордох, номхруулах үүргийг 3 сарын туршид гүйцэтгэжээ. 10-т олон улсын тэмцээнд оролцох баг тамирчдын морьдыг зүүн 3 аймгаас 4 сараас 6 сарын хооронд бүрдүүлсэн байгаа. Нийтдээ 120 морьд. Тэгээ үндсэн ангийн морьдтойгоо нэлээ 180 морьдоос одоо яг бие бэлдэр үзүүлэлт одоо энэ тэмцээнд яг одоо тамирчдын одоо бүх үзүүлэлт эрүүл мэндээс авахуулаад шалгуур үзүүлэлтийг яг 80 морь сонгож авсан байгаа бид нэр. Тэгээд өнөөдрийн байдлаар бол бүх одоо бэлтгэл бол 100% хангагдсан гэж үзэж байгаа. Бүх морьдыг дахалсан. Анх 4-6 сараас авахуулаад 6 сар хүртэл суглаахад ирсэн морьдыг эхнээс нь авахуулаад хүлээж аваад эрүүл мэндийн үйлчилгээ арчилгаа маллагыг бол байнгын тэжээл ус хариулга арчилгаа маллага бүх юм дээр нь бүх тал дээр нь бол анхаарч бид нар ажилласан. Манай улсын хувьд 10 уралдааны анхны төлөвлөлтийн хурлын дараагаас эхлэн уралдааны заавар дүрмийн дагуу албаагчдаа сонгон шалгаруулж бэлтгэж эхэлсэн. Манай улс Монголтой олон зүйлээр ижил. Адилхан нүүдэлчин ард түмнээс гадна адууг унлаг эдлэгээнд өргөнөөр хэрэглэдгээрээ мөн адилхан. Бэлтгэлийн явцаас харахад Монгол морьд их нутгийнхаа цаг агаартай адилхан эрсдэс, зан аршинтай, омглон юм байна лээ. Манай морьдоос нуруугаар жижигчгсэн хүчтэй. Мэдээж манай улс олон улсын цэргийн наадмын бүх төрөлд оролцож байгаа. Энэ жил төрөл оролцоогоо 10-таар нэмэгдүүлж байгаадаа баяртай байна. Умраас өрнийн хязгаар тулан ургах нар жаргах сарыг хүртэл хүлгийн зоон дээр довтлон. Шонхрын хурдаа хурцлан дамшиг тонны дөргөөр дүрзийн хэд мөрдийн хүргээр дүргийн тамгот чингсийн манар дарыг Арвт морин цэргийн олон улсын уралдаан эзэн Чингисийн эх нутаг Монголд. Зэвсэгт хүчний жанжин штабаас олон улсын цэргийн наадмын хүрээнд манай улсад зохион байгуулагдаж буй 10-т олон улсын морин цэргийн уралдааны холбоо хяналтын системийг зохион байгуулах бүлгийнхэн уралдааны холбоо хяналтыг олон улсын тэмцээний стандартын дагуу тасралтгүй чанартай явуулахын төлөө олон шин санаачлалыг дэвшүүлэн ажиллаж байна. Тэгээ бид бүхэн энэ нөхцөл шаардлагын дагуу холбоо хяналтын системийг одоо зохион байгуулж байгаа. Энэ уралдаан маань өөрөө онцлогтой алсын зайд одоо явагддаг өдөр шөнийн марштай. За энэ уралдаан явагдах газар орон маань одоо холбооны дид бүтц одоо төдийлөн хөгжөөгөө хязгаарлалт үүрэн толгойн сүлжээ одоо хязгаарлалт тархаж байгаа. Тэгээ эдгээр онцлогуудыг харгалзан үзээд бид бүхэн Оросын холбооны улсын наадмыг зохион байгуулах төв орныг тавьж байгаа шаардлагыг үндэслээд Монголд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус холбоо мэдээллийн байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. Тухайлбал харилцаа холбоо мэдээллийн технологийн газар, харилцаа холбооны зохицуулах хороо, за өөрийн толгойн Mobicom, Unitel, за Kiwico зэрэг байгууллагууд, за мөн live stream зэрэг одоо байгууллагуудтай хамтарч за уралдааны үеийн холбоо хяналтын системийг одоо зохион байгуул бэлтгэл ажлыг бүрэн хангаад байна. Ийхүү уралдааны бэлтгэл явцад оролцогч орнуудын багаас цэргийн албаагчдын нөхөрлөлийг баттгах зорилготой өөрийн орны зан заншил, түүх, соёл уламжлал, зэвсэгт хүчний тухай танилцуулга бүхий улс сурталчлах өдрлөг зохион байгуулж, Монголын ёс заншлыг сурталчлах хүрээнд бэсрэг наадам, Монгол дууг хэн сайн дуулахын уралдаан зэрэг соёл урлаг болон спортын өдрлөгүүд зохион байгуулагдсаар байна. Мөн эдгээр өдрүүдэд болон тэмцээний нээлтэд цэргийн дуужгийн эрдмийн чуулгын уран бүтээлчид шилдэг бүтээлийн төвөр тоглолтоо өргөн барьсан юм.
Үндэсний найрал хөгжимчид хөөмийн аман хуур зэрэг уламжлалт хөгжмийн зэмсгүүдээр тоглож, цэрэг эх орны сэдэвт дуу, цэрэг бүжиг, Монгол бүжгээрээ оролцогч орны тамирчид үзэгчдийг байлдан дагуулж байлаа. Дашрамд дуртахад 10-т олон улсын морин цэргийн уралдааны арын албанд холбоо мэдээлэл, соёл сурталчилгаа, хэвлэл мэдээлэл, орчуулга, эрүүл ахуй, аюулгүй байдал, харуул хамгаалалт, галт тогоо, тээвэр үйлчилгээ, хангалт үйлчилгээ, агт мал маллага зэрэг олон тооны цэргийн албаагчид үүргэн амжилттай гүйцэтгсээр байна. 10-т олон улсын морин цэргийн уралдаан энэ сарын 8-ны өдөр өндөрлөнө. Эрхэм үзэгч та бүгдтэй бид 10-т олон улсын морин цэргийн уралдааны бэлтгэлээс сурвалжлан хүргэлээ. Үргэлжлэн Оросын албаны улсын Москва хотноо зохион байгуулагдаж байгаа олон улсын цэргийн наадмын талаарх сурвалжлагыг хүлээн авч үзнэ. Монгол улсад анх удаа зохион байгуулагдаж байгаа 10-т морин цэргийн уралдааны бэлтгэл ажлын талаарх сурвалжлагыг хүргэсэн амар жаргалдаа баярлалаа. Та бүхэнд хүргэж байгаа сурвалжлагаа бид Москва хотоос үргэлжлүүлэн хүргэж байна. Энэ жилийн тухайд Монгол улсын Зэвсэгт түвшнээс танкын биатлон тэмцээнд манай улсын танкчид 6 дахь жилдээ оролцож байна. Яг одоо миний ард манай танкчид энэ жил дахин одоо улаан өнгийг сугалсан байгаа. Тэгэхээр тэмцээний өмнөх бэлтгэл ажлуудаа өдөр бүр хийсээр байна. Энэ жил дэлхийн 25 улсын танкчидтай манай танкчид өрсөлдөх юм. Энэ жилийн танкын биатлон тэмцээнд дэлхийн 23 орны 400 гаруй тамирчид оролцож байна. Танкын өнгө шодох арга хэмжээ урьд жилүүдийнхээс илүү онцлогтой болсон хийгээд оролцогч орнуудын танкын олон улсын шүүгч, ахлагч нар танкийнхаа өнгө гарааг тусгайлан бэлтгэсэн тайзан дээр гарч суулсан. Манай улсын танкын биатлон тэмцээний олон улсын шүүгч хурандаа төрмөх улаан өнгийн танкийг суулсан бөгөөд өмнөх 2 жилд ч мөн энэхүү өнгийг суглан хуралдаж амжилтаа ахиулсан үзүүлэлтийг гаргаж байсан юм. Танкын биатлон тэмцээний энэ жилийн нэг онцлог нь өмнөх жил оролцсон баг тамирчдыг шансаагаар нь ангилан 1-2 дугаар хэсэгт хуваан тэмцээнийг зохион байгуулахаар шийджээ. Манай танкчид 1-р хэсэгт буюу 2018 онд эхний 12 дугаарт эрэмлэгдсэн улсууд болох Оросын албаны улс, Бүгд найрамдагтад ард улс, Беларусь, Казахстан, Азербайджан, Серб, Иран, Армен, Венесуэл, Киргиз, Сир гэсэн 11 орны баг тамирчидтай өрсөлдөхөөр болоод байна. Энэ жил манай улсын танкчид чансаагаараа 25 орноос Оросын албаны улс, Бүгд найрамдагтад ард улс, Беларусь, Казахстан, Азербайджан улсын дараа 6 дугаарт эрэмлэгдэжээ. Техникүүдээ хүлээж аваад 4 Т-72 танк хүлээж аваад одоо техникээ бэлээ 3 хоног бэлтгэл хийгээд өнөөдөр одоо сүүл танкийнхаа зэвсэглэлийг тусгал оруулж дуусч байна. Тиймээс манай танкчид 8 дугаар сарын 4-ний өдөр суглаа ёсоор 3 дугаар гараанд Сир, Венесуэл, Казахстан улсын танкчидтай уралдана. Харин 8 дугаар сарын 6, 8-ны өдрүүдэд дараагийн экипажууд тэмцээнээ үргэлжлүүлэн уралдана. Цэргийн наадмын нэгэн төрөл болох хээрийн галтгой тэмцээнд Монгол улсын Зэвсэгт түвшний баг тамирчид 4 дахь жилдээ амжилттай оролцож байна. 7 дугаар сарын 30-ны энэ өдөр оролцож байгаа баг тамирчид суглаагаа суглан манай улс Казахстан, Азербайджаны баг тамирчидтай 8 дугаар сарын 6, 7-ны өдөр тэмцээнээ эхлүүлэхээр боллоо. Энэ жилийн хээрийн галтгой тэмцээнд дэлхийн 10 орны цэргийн тогооч нар оролцож байна. 7 дугаар сарын 31-ний өдөр оролцогч орнууд цуглаагаа суглан олон улсын шүүгч, багийн ахлагч хурандаа Батнын бага төлөөлөн сугалснаар манай улс Казахстан, Азербайджан улсын хатуухан багуудтай уулзраа таарсан юм. Учир нь дээрх 2 орон өнгөрсөн жил 3-4-р байруудыг эзэлж байсан удаатай. Монголд бол сарын хугацаатаагаар бэлтгэл хангагдсан байгаа. Тэгээ бодлого болон энд хийгдэх хоолны төрлүүдээр Монголын тогооч нарын холбооноос багшийг урьж авчираад сарын хугацаатай бэлтгэлийг маш сайн хангасан байгаа. Энд оролцож байгаа манай тогооч нарын хувьд бол ангиудаас шилж авсан шилдэг тогооч нар, ахлах тогооч нар байгаа. Энд оролцож байгаа яг хоол хийх төрөл дээр бол оролцож байгаа 2 тогоочийн нэг нь өмнө нас нэг удаа оролцож байсан. Талх нарийн боо барих хүмүүсээс бас нэг хүн маань өмнө оролцож исэн тийм туршлагатай хүмүүс байгаа. Цэргийн тогооч нар эхний хэсгийн тэмцээнээ 8 дугаар сарын 6-ны өдөр буудлагаар эхлүүлэх бол 8 дугаар сарын 7-ны өдөр хар хайрцаг талх нарийн боовны төрлөөр тэмцээнээ үргэлжлүүлэх юм. Тогооч нарын хувьд өмнөх жилүүдэд оролцож байсан туршлагатай агаад дасгалжуулагч болон техникийн гээд 9 хүний бүрэлдэхүүнтэйгээр оролцож байна.
Эх оронч үзэл үндэсний бахархал сэдэвт хүүхдийн танин мэдхгүй амьдрах ухааны сургалт үндэсний Батлан Хамгаалахын их сургуулийн харьяа шонхор хүүхдийн цусланд зохион байгуулагдаж байна. Эхний ээлжинд 200 хүүхдийг хамруулжээ. Бидний ирээдүйн болсон хүүхэд багчуудын зуны амралтыг үр дүнтэй өнгөрүүлэх, тэднийг эх оронч үзлээр хүмүүжүүлэх, үндэсний бахархлыг нь төрүүлэх, бэхжүүлэх зорилгоор Монгол Улсын ерөнхий сайдын ивэлтор эх оронч үзэл үндэсний бахархал сэдэвт хүүхдийн танин мэдхгүй амьдрах ухааны сургалт үндэсний Батлан Хамгаалахын их сургуулийн харьяа шонхор цусланд зохион байгуулагдаж байна. Сургалтаар амрагч хүүхдүүд төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын тусгаалсан чиг үүрэг, онцлогтой танилцахын зэрэгцээ, цэргийн хэргийн анхан шатны мэдэгдэхүүн олж авах, гэмт хэрэгээс урьдчилсан сэргийлэх, байгалийн болон гинтийн осол гамшиг тохиолдсон үед өөрийгөө болон нөхрөө хэрхэн хамгаалах, Монгол Улсын хил гэж юу болох, хилийн халдшгүй дархан байдлын талаар ойлголттой болох юм. Монгол цэргийн нэгдсэн холбоо хүүхдийн гэр бүл залуучууд хөгжлийн газартай хамтран хүүхдүүдийн дунд танин мэдхгүй амьдрах ухааны сургалтыг зохион байгуулж явуулж байна. Манай сургалтанд нийслэл аймгийн ерөнхий улсын сургуулийн 1000 сурагчид хамрагдана. Эхний ээлжийн сургалт 7 дугаар сарын 23-наас 7 дугаар сарын 30-ны хооронд үндэсний Батлан Хамгаалах сургуулийн шонгор хүүхдийн цусан дээр зохион байгуулагдж байна. Хил хамгаалах байгууллагын түүхэн зам нь бол баатарлаг хилчдийн түүхэн гавьяаг сурталчлах мөн музейн үзмрүүдээр үйлчлэх мөрч нохын үзүүлбэрийг хөтөлбөртөө багтаасан байна. Сургалтад төрийн цэргийн болон бусад хууль сахиулах байгууллагуудын алба хаагчдын хүүхдүүд болох ерөнхий боловсролын сургуулийн 1000 сурагчийг тус тусанд үн төлбөргүйгээр амраахаар төлөвлөсөн байна. Тэд аав ээжийнхээ ажлын онцлогийг мэдэрч тэдэн шигэ эх оронч үзэлтэй эрүүл чирэг биетэй иргэн болж төлөвшгөд суралцсан Батлан Хамгаалах бодлого, зэвсэгт хүчний үйл ажиллагаа болон бусад төрийн цэргийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцах, өөрсдөө бий болоод сэтгэл зүйн өндөр бэлтгэлжилттэй болох гээд олон талын мэдлэг, дадлаг, ур чадварыг эзэмших гэж байгаадаа сэтгэл өндөр байгаагаа нээлтийн ажиллагааны үеэр илэрхийлж байсан юм. Хорны түүх тэгээ энэ газар нутгийг яаж авч явсан, яаж хамгаалж нэг халуун амбулансаараа яаж хамгаалж авч явсан тэдрийг ерөнхийдөө ойлгосон. Тэгээд бас одоо ерөнхийдөө хөгжиж байгаа Монгол улсынхаа зэвсэгт хүчин тэгээд цагдаа онцгой шүүгэн шийдвэр хуулийн байгууллагуудын бүгдлийн мэдлгүүдийг зах цухаас ерөнхийдөө олж авч байгаа. Тэргийн алба хаагчдаараа айгүйх бахархаж байгаа. Тэгээд аав ээжээр бас айгүйх бахархаж байгаа. Аав ээжийн ажил мэргэжлийн талаар ерөнхийдөө зах цухаас нь ойлгож байгаа. Хурцлын болохоор ингээд өөрөө хагас цэрэгжилтийн байдалтай туслаа. Тэгээд ингээд өмнөх амарч байсан туслангууд болохоор ингээд хүүхдүүд айгуу дураар байдаг. Ингээд яг гадар үе дотор ингээд чөлөө цагаар үе ихтэй байдаг. Энэ болохоор ингээд бид нэр ингээд цэргийн алхаа гიშгээ ингээд цэрэгжилтийн байдалтай дэг журамд айгуу их суралцж байна гэж бодож байна. Тийм тэрүүгээрээ айгүй их ялгаатай. Тэгээд дээрэс нь энэ цэргийн тухай тийм сургалт явуулж байгаа. Энэ сургалтууд нь болохоор ингээд саяс ингээд суухад бол айгүй ингээд тийм цэргүүдээр бахархах сэтгэл төрсөн. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт багтсан төрийн болон төрийн бус байгууллага, боловсролын байгууллагаар дамжуулан хүүхэд залууст эх оронч үзлийг төлөвшүүлэхэд энэхүү эх оронч үзэл үндэсний бахархал сэдэв сургалт өндөр ач холбогдолтой юм. Энэхүү сургалтыг явуулахад цэрэгжүүлсэн гэдгээрээ онцлогтой шонхор хүүхдийн цусан байсан бөгөөд цэргийн алба хаагчдын хүүхдүүд учраас багахан хугацаанд цэрэгжилттэй болж байгаа нь харагдаж байлаа. Эх оронч үзэл үндэсний бахархал сэдэв сургалт 8 дугаар сарын 20-ны өдрөөс эхлэн олон улсын хүүхдийн найрамдал цусанд явуулахаар төлөвлөсөн байна. Батлан Хамгаалахын дэд сайд уламд орж бүгд найрамдах Солонгос улсын Монгол улс дахь элчин сайдын яамны дэргэдэх Батлан Хамгаалахын аташе дэд хурандаа Ким Хун Сан болон шинээр томилогдсон Батлан Хамгаалахын аташе дэд хурандаа Сэ Мун Сук нарыг хүлээн авч уулзлаа. Батлан Хамгаалахын дэд сайд уламд орж дэд хурандаа Ким Хун Санд хандаж хэлсэн үгэнд удахгүй өөрөгт ажлаа хүлээлгэн өгч удахгүй эх орн руугаа буцах гэж байгаа танд Монгол улсын Батлан Хамгаалахын сайдын зөвлөлийн нэрийн өмнөөс болон хувьяасаа талархаж байгаагаа илэрхийлэхэд таатай байна. Та манай улсад 4 жилийн хугацаанд томилогдсон ажиллагаатаа хоёр улсын Батлан Хамгаалах салбарын хамтын ажиллагааг хөгжүүлж улам ойртуулахад үнэтэй хувь нэмэр оруулсан юм шүүгээд Батлан Хамгаалахын сайдын тушаалаараа цэргийн хамтын ажиллагаа медалаар шагнасныг гардуулан өглөө. Мөн зэвсэгт хүчний жанжин штабын энхийг дэмжих цэргийн хамтын ажиллагааны хилцээний дарга Хурандаа Бат Эрдэнэ зэвсэгт хүчний жанжин штабын жуух чигээр шагнасныг гардууллаа. Түүнчлэн Батлан Хамгаалахын дэд сайд уламд орж шинээр томилогдсон дэд хурандаа Сэ Мун Сукт шинэ албанд амжилт хүсэж цаашдаа олон талаар хамтран ажиллахаа илэрхийллээ.
Халах голын байлдааны ялалтын түүхт 80 жилийн ойг тохиолдуулан иргэн чимэд лам 40 гаруй жил цуглуулж хадгалсан халах голын байлдааны түүхэн цаг үетэй холбоотой 82 ширхэг гэрэл зургийг Батлан Хамгаалахын төв архив болон Монгол цэргийн музейн хамт олонд хүлээлгээ өглөө. Түүний нөхөр цэвэж аав нь халах голын байлдааны ялалтын 40 жилийн ойгоор өмнө нь нийтийн хүртэл болж байгаагүй эдгээр гэрэл зургуудаараа үзэгсэн гаргаж байжээ. Цаашид хоёр байгууллагын судлаач эрдэм шинжилгээний ажилтнаар энэхүү гэрэл зургуудыг тайлбарлуулж түүх эрдэм шинжилгээ лавлгаа мэдээллийн эргэлтэд оруулах юм байна. Батлан Хамгаалах Яамны цэргийн төв эмнэлэг Америк нэгдсэн улсын цэргийн нисэх хүчнтэй хамтарсан энхийн ээлж 2019 сургуулийн эмнэлгийн туслам солилцох сургалт дадлагыг өнгөрөх сарын 22-ноос энэ сарын 5-ны өдрүүдэд Сэлэн аймгийн Баянгол сум болон Улаанбаатар хотод цэргийн төв эмнэлгийн байрлалд зохион байгууллаа. Сургалтад төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагууд болон бусад эмнэлгийн яаралтай тусламжийн 130 гаруй эмч нар хамрагдаж байгаа юм. Дуулга Studio уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүгддээ баярлалаа. Ирэх 7 хоногийн дугаараар эргэн уулзъя. Баяртай.